Yes, sir. Okay, 주부도 감시. 자, 방송은 너가 주는 게 뜻이다, 저기 자, 우리 뭐 이제 나왔어. 자, 예수님들은 이래 돈으로 우리들이 사는 선역들을 이렇게 앞선이 연주만 보면 지친 때가 우리들 있습니다. 바스커가 저희만 우리 있습니다. 피해피 우리 있으면 보고요. 아, 양가 동안 할수 있습니다. 스펙이 되게 되게. 아, 여러 도른, 아, 사는 작업, 아, 전에 아무래도 정식사 정도 쓰는지, 굉장히 예진이 될들. 아, 민으로 오늘 털통 남으로 가야 할때 다르죠. 그러면 털통 남만 움직이게 되죠. өчигдөр толгон номын хичээл хийсэн. Өнөөдөр бид нэр 9-өөс 10 дугаар бүлэг хүртэл үзэж байгаа. Дунд нь нэг жоохон зургийн амралт хийсэн. Одоо ингээ 11-ээс дахиад үргэлж хийгээд үзнэ. Жоохон хэцүү аялал болохоор үйл явдал ихтэй. Гэхдээ дундаа бид нарт өнөөгийн 21-р зууны Христ итгэгч нар маш чухал мессежүүдийг өгүүлсэн юм гэсэн байгаа. Үүний өмнө бас чуулгандаа хичээж үйлчилж байгаа үйлчлэгч нараа урамшуулна гэв. Бид нар нэг зургийн түүхийг бид нар сайн мэднэ тийм ээ. Манай гэрийн хаан дээр байдаг Давинчигийн код гэдэг 12 дагалдагчтайгаа хамтдаа сүүлчийн зоог барьж байгаа Есүс Христийн зураг байд. Энэ зураг нь ингээд тэдэн сая доллар, тэдэн тэрбум евро гэж өнлөгдөж явж ирсэна. Өнөөдөр 19-р зууны төгсгөл хэсэг болон 20-р зуунаас эхлээд дэлхийн үнэт өмч болж хувирсан байна. Дэлхийн үнэт өмч болж хувирж байгаа шалтгаан нь юу юм гэхээр энэ зургийг үнэлэх боломжгүй болчихсон. Мөнгөөр үнэлэх боломжгүй гэсэн. Өөрөөр хэлбэл хүний амийг мөнгөөр үнэлж болдоггүй шиг энэ зургийг дэлхийн үнэт өмч болгоод хадгалсан байна. Гэхдээ энэ зургаас бид нар анзаарч харж болох энгийн нэг зүйл нь Давинчи хэмээх энэ эрхэм 3 жилийн турш энэ зургийг зурхтаа хаан зурсан гэвэл урланд биш, музейд биш, алдартай газарч биш, энгийн нэгэн сүмийн ханаан дээр зурсан байна. Италийн сэргэн мандлын үеийн зураач Леонардо да Винчигийг бид нар нэрлэдэг тэр. Энэ Санта Мария Делле гэдэг сүм байдаг гинэ, Милан хотод байдаг Италийн. Энэ хотын сүм дотор ханаан дээр зурсан бөгөөд тэр сүмийн аль өрөөний ханаан дээр зурсан бэ гэвэл пастрын өрөөч биш, ахлагч нарын өрөөч биш, хүндэтгэлийн танхимч биш. Гуанзан. Манайхаар инэрлийн хоол иддэг гуанзны ханаан дээр 3 жилийн турш Леонардо да Винчи зурсан. Ханаан дээр цаасаар гуйлж аваад хадгалж болохооргүй зүгээр л энгийн нэг Милан хотдох сүмийн ханаан дээр энэ бүтээлийг хийсэн. Энэ нь өнөөдөр яасан гинөө? Мөнгөөр үнэлэх боломжгүй. Хэдэн тэрбум еврогоор ч үнэлэх боломжгүй энэ дэлхийн үнэт өмч албан ёсоор тооцогдсон. Тийм болохоор энийг заах боломжгүй, хин нэгэн худалдаж авах боломжгүй энэ дэлхийн үнэт өмч. Гэхдээ 3 жилийн турш инэрлийн ханаан дээр зүгээр л ядуус орж хоол иддэг сүмийн гуанзангийн ханаан дээр Леонардо да Винчи энэ гайхамшигтай бүтээлийг бүтээснийг бид нар ойлгох хэрэгтэй. Эзний өргөнд хандсан түүний зүрх сэтгэлийн хандлагыг бид нар олж харах хэрэгтэй. Бид нар заримдаа гэртээ маш их хичээж хийдэг атлаа сүм дээрээ додомддаг тийм энгийн байдлаар заахаа сүм юм чинь ингэсгийг тэгсгийг. Харин Леонардо да Винчигийн итгэл бишрэл нь бурхан руу хандсан зүрх сэтгэл нь ямар байсан нь энэ гайхамшигтайгаар дэлхийн өмч болсон бүтээлээс харагдчих. Пастрын өрөө гэсэн бол мундаг пастор, үгүй бол католик сүмийн мундаг папламын өрөө гэсэн бол хичээж зурх нь ойлгомжтой. Хүндэтгэлийн танхим алдартай том сүмийн
хүндэтгэлийн танхимын хан дээр гисэн бол магадгүй хичээх ба. Эсвэл музейд юм уу өндөр алдартай зураачдын дунд бүтээл дүүрсэн бол хичээсэн байж болох ч. Энэ хүн энгийн инэрлийн үйлчлэлийн ванзынгийн ханган дээр гаргаж байгаа зүйл сэтгэл нь энэ дэлхийн үнэт өмч болохоч чухал мөнгө бүтээлийг бүтээж ирсэн. Энэ нь бид нэр чуулганд зориулж буй зүйл сэтгэлийг ямар байх ёстой Леонардо да Винчиг энэ алдартай бүтээл өнөө хүртэл дэлхийд тунхаглаж харуулж байна. Ингээд бид нар нойл маань усан дордог юм шилжүүрэлт гоё болсноос нэмхээ тулгай хоёр маань хийсэн. Гэхдээ энэ хоёр маань эхлээд суурын жоохон онцгүй байсан. Тэг би өглөөд санаах махыг загнаад нөгөө хийснээ бэлтам бэлтаатай нь хуулж авч нураагаад дахиад шинээр хийсэн байна. Гэхдээ би тэндээс юу олж харсан гэвэл дахид шинээр хийхдээ хоёр дуу маань үнэнхээр гараа гаргаад гоё хийсэн чинь дараа нь хаалтын хийж байгаа хүн нь тийм гоё хийчихсэн юм дээр яах нь вэ? Яг тэр стандартаар гоё хаалт байсан. Тэгээ дараа нь цэвэрлж байгаа хүмүүс нь тийм гоё бэлтаадад хийчихсэн болохоо маш их хичээж цэвэрлээд дараа нь хотоос нөгөө аюулгүй шил ирээд зоос. Дараа нь бойлог тогтоохтой хүртэл илүү нүх гаргачих үед ийм гоё хийчихсэн юм дээр би хийж байгаа юм ингээд илүү нүх гаргачих үед тэгээд маш их хичээж өрөмдөөд бойлгоруудаа тогтоосон. Ингээд 0-1 хэсэг бол усны өнөд их юм бас. Үүнээс бид нар нэг зүйлийг авч харах хэрэгтэй. Энэ чуулганда эзний өрмөнд сэтгэл гарган хийсэн зүгээр суурин гоё байсан учраас дуусах нь төгсөх нь гоё үйлс дуусах гэдэг нь харж байгаа. Чуулганы ямар нэгэн ажлыг хийхдээ эзний өргөөнд гэсэн Леонардо да Винчи байсан тийм сэтгэлээр хийхээр дараа дараагийн хүмүүс нь дараа дараагийнх нь ажлыг хийхдээ яг зогцсон, өмнөх суултаа зогцсон гоё чанартайгаар хийж эхэлж байна. Эндээс бид нар Леонардо да Винчигийн түүхээс суралцах бас нэгэн чухал зүйл. Өнөөдөр 11-р зүйл дээрээс Израильчуудын дүр төрх гарна. 1-10-р бүлэг хүртэл Израильчууд бэлтсэн. Синай уулын энгэрт 2 жилийн турш бэлтсэн. 2 жилийн турш яагаад бэлтсэн бэ гэвэл 2 сая хүн цөлөөр удаан хугацаанд аялах байсан. Энэ бол маш амар биш аялал. Та нар боддоо өнгөрсөн 100 хүнтэй 174 хүнтэй 8 улсын нэгдсэн Магдалины баг ирсэн. Саяны 100 өнгөрсөн 100 биш. Тэгээд 74 нь Эрдэнэт яваад 100 гаруй манай дээр үлдсэн. 100 хүнийг аваад үйлчлэхэд үнэхээр бүр үнэхээр хэлэх үггүй ядарсан. Яа. Хамгийн энгийн жишээ. Дарханд очоод шууд 100 хүний хоол захиалхад шууд гарддаг ресторан байгаа. Байгаач цаг гаруй хүлээн. 2 цаг хүлээн. Хүн болгон өөр өөр хоол захиалчвал бүр удна. Тэгээ цаашаа алтан болгоч. Үнэхээр замбраатай ч юм шиг, замбраагүй ч юм шиг зарим үед үйл явдлууд бас тэгвэл та нар боддоо. Бүхэл бүтэн сэргэн мандал чуулган 100 хүнтэй баг авахд тэгэд туйлгаж байгаа юм шиг. Ганцхан Мосе, Аарон, Мириам нар 2 сая хүнийг 40 жил халуун цөлөөр дагуулж аялна гэдэг бол маш их ихтгэл шаардлагатай. Хоол унд, аюулгүй байдал, аваа хүсэлгүй байдал, гэр бүл, үр хүүхдүүдээ яах вэ? Хэрхэх вэ? Энэ бүгд дээр хүний хүчээр дийлэхгүй учраас бурхан 10 бүлгийн турш, тоолгоны номны 1-ээс 10 дугаар бүлэг хүртэл бүгдийг зааж гисэн. Ухаарангууд яаж байрлах вэ? Эзний өргөө яаж байрлах вэ? Нүүхтэй хин хин юуг авч нүүх вэ? Тэр удмынхан майхны бүх даамуу идэлхий. Тэр удмынхан майхны бүх модон идэлхий. Тэр удмынхан кокатынхан майхны бүх алт мөнгө Эрдэнэсийг ингэж ингэж зөөн шүү. Дөрөв бүлэгт 12 овог аймаг 3-3-аараа дөрөв бүлэгт хуваагдаад мөнгөн бүрийн дуунаар ингэж ингэж дараалалтаа урагшлах юм шүү. Бид нар дараалалтаа урагшлахдаа бидний урд үргэлж гэрэний автар явах юм шүү. Гэрэний автар юуг дагах ёстой гэвэл үргэлж үүлэн баг нь галан багныг дагах ёстой шүү. Үүлэн баг нь галан баг нь зогсох үед бид нар зогсох ёстой, хөдлөх үед бид нар хөдлөх ёстой шүү. Энэ бүх зааврыг 2 жилийн турш бэлдэж өгсөн гэсэн үг. Ингээд өнөөдөр 11-р бүлгээс бид нар хамгийн анхны аялалдаа гарах гэж байна. Хамгийн анхны аялал. Энэ нь юу гэвэл бид нар 2 жилийн турш бэлдэж хүлээсэн аялалдаа гарах гэж байна. Догдлох уу? Догдлон шүү дээ тийм үү. Бид нар бүүн дэх ишээ, өн тишээ,
саяны өнгөрсөн зуун бид нэр Галил чуулгантай, Солонгос Галил чуулгантай үйлчлэлийн багаараа хамтарч дотоод эдгэрлийн үйлчлэл хийнэ гэж яагаад хойшлогдсон шүү дээ. Тийм үү? Миний эрүүл мэндийн байдлаас болоод. Харин Түмрөө пастор маань ярьсан одоо Галилийнхэн маань бас онлайнаар үзээд баярлах баг. Маш олон эдгэрч нар өө ирэхээ болсон юм уу гэж ясс. Харин их цан эртнээс бийлдэж байгаа Ямко пастраа яг одоо тохирч хөтөлбөр гаргалаа шүү гэж надад утсаар хэлсэн. Яг одоо тохирлоо шүү. Жилийн өмнө тохирлоо шүү. Жилийн дараа та боломжгүй сэргэн мандалчуд боломжгүй гэж хэлэхгүй шүү. Яг жилийн дараа эх жилийн 9 сарын 14-ний Солонгос ургацын баяраар 3 хоног Галилч болон сэргэн мандлын ахлагч үдэлтгчнэртэй нэгдсэн хамтын дотоод эдгэрлийн кемп хийн шүү. Одооноос жилийн өмнөөс бэлтлээ шүү. Тохирлоо шүү гэд миний ам хүчгийг авсан байна. Тэгээ би тохирсон. Окей. Тэр бол би сэргэн мандлч болгоны хаарлагч нарыг зэгцлээд, визнүүдэд зэгцлээд, урилгуудаа ордчихж бэлдээд, үйлчлэлийн талбар дээр очиж хэрхэн үйлчлэх үү, хинд яаж үйлчлэх үү гэдэг бүх зүйлийг бэлдээд бид нар очиод бүгдээрээ хамтдаа Солонгос дахь монголчуудаа зориулсан дотоод эдгэрлийн 3 хоногийн кемп хийцгээе. Би энийг Альбиосоор суглаан дээр зарлаа гэж яг одоо Галил монголчууд маань бүгд Солонгос дахь христ итгэгчнүүд маань онлайн номлолтой хамт байдаг учраас өмнө нь би бас онлайн номлолоор очихгүй гэж хэлсэн болохоор одоо алдаагаа засаад жилийн өмнөөс төлөвлөсөн учраас эрэг жилийн 9 сарын 1-нд мөнхийн улс руу явчихгүй бол манай чуулга хамтарч үйлчлэх болно аа. Аястай байна. Ингээд жилийн өмнөөс бэлтэн. Одоо бүгдээрээ бэлтэн. Он гараад бэлтэж эхэлнэ. Яах вэ? Хин хин явах вэ? Хэрхэн явах вэ? Ямар зохион байгуулалтанд орох вэ? Галил Монгол чуулганаас бусад газраас ямар ямар зүйл хэрэгтэй? Бүх юмаа бэлтгэхээр 9 сар гэхэд давтж эхэлэх үү? Давтлаа шүү дээ тийм үү? Анх удаага чуулганыхаа өдөртөгч тэргуун атлагч нарын багаар хил давтж байна. Гэхдээ хамгийн гоё нь үйлчлэхээр. Тэнд байгаа монголчуудынхаа хөлийг угааж өгөхөөр. Тэнд байгаа монголчуудынхаа нулимсыг арчиж өгөхөөр. Тэнд байгаа монголчуудынхаа шахахыг боож өгөхөөр. Тэнд байгаа монголчуудынхаа чин сэтгэлээсээ хайрлж тэмэрж өгөхөөр бид нэр бүтэн жил бэлтгэхээр явх өдрөө явах. Тогтлоо. Израильчүүдийн хувьд 2 жил хүлээсэн. 2 жил. Та нар боддоо над шиг хүн хэрвээ тэр израильчүүдийн дунд байсан бол байж л байгаа. Хаа нэгтэй хамт олон дунд заавал нэг тэнэг хүн байдаг шүү дээ. Над шиг нэг хүн байсан бол тэр тэнэг Нямка юу гэж бодох вэ гэхээр хизээ юм байна. Сүү балвар урссан Канаан гэдэг танай өвөг дээд Авраам, Исаак, Яаков дамлсан тэр газар руу би байдаг гэдэг бурхан та нарыг дагуулж гэж ингэдэг энэг сахалтай өвөө ирээд 80 гасан өвгөн тийм үү. Өдөр шүнгүү тайгаа шидэж могоо зогоо болгосон, тэнгэрээс янз бүрийн унгаасан ус мусыг цус мус болгосон, ятгсаар байгаа үнэхээр улаан тэнгисийг хуурай замаар гаталсан. Тэгээд нөгөө Канаан хаан. Одоо энэ бүтэн 2 жил боллоо. Хизээ нөгөө сүү бал урсан Канаанд очих юм бол энэ нэг өвөө өдөр болгон дээш уул руу гарах юм. Сэнэ уул руу гарахаар ядчихад ор сургахгүй үхсэн амт мэдэгдэхгүй 40 өдөр 40 шин алга болчих. Үхчихгүй гэж л буугаад байна. Зүгээр бууж ирэхгүй том том хатан хатан дээр битсэн бичиг мичигсэн хилцэн аваад бууж ирээд баахан бурхны үг ярина. Тэгээд бидний энэ дунд байж байгаа за одоо энэ бичиг мичигээ авцсан юм чи явна да гэж дахиад уул руу гараа явчих. Дахиад 40 өдөр 40 шин алга болоод нөгөө үг чинь яана ганцаараа идэж уухамгүй энэ өндөр уулын орой дээр үхчихсэн биш үстэй гэж л буугаад байна. Нүүрнээ өөр арчиж яаж вэ? Нүүрнээс нь гэрлээс. Мөсөө маш олоодаа санайлууд гарч болохны тул шалзах юм жив. Харин над шиг хүн бол ойлгох. Хизээ юм бэ? Ийм догтлол. Би бол их сэтгэлийн эмоцтой хүн. Хамгийн анхны машинаа авчиад одоо болтол нэнга намаа шоо. Шин 3 цагт нойр өрөхгүй бүр тисэхгүй хана гарч машинаа арчичаад ороод ир. Миний машин дээр ялаа суухад баг ингээд зүрхэн дээр сууж байгаа юм шиг өвддөг. Гүр тийгж машинаа догдолж хайрлаа. Түүн над шиг хүн Канаан руу хурдан явахыг хүсв. Ингээд нөгөө гоё өдөр нь өнөөдөр. Өнөөдөр Израильчууд гинт нөгөө өвөө маань бууж ирээд тайгаа тулж бууж ирсэн Мөсе гэдэг өвөө бууж ирээд одоо явцгаа. Ашгүйдээ. За одоо л нэг жаргах зам урд тнийх юм. Ёстой нэг хийх ажилгүй гидсээлэр гэртээ хэвтээд юу сансан юусэн үсэл маань бийлээд сүү бал амруу зүгээр өөрөө урсаж орж ирээд одоо л жаргах зам маань эхэллээ гэд бүүн догтлоош то 2 саяуда инээд хөөртэй баяр хөөртэй аялал гарч. Одоо 11 дэх бүлгийн 1-с би 5 хүнд оншиж үү.
10 дугаар бүлэг дуустал бэлдсэн тийм үү? 10 дугаар бүлгийн 30-аас эхлээд бурхан одоо яв гэж хэлж. Ингээд 11-р бүлгийн 1-дээр 2 жил суусан Израильчууд хөдөлж байна. Ингээд анхны аялал, анхны сэтгэл. Ард түмэн гай зовлон бас болж эзний сонор дор дургуутсан гонгнолцсон бөгөөд эзэн үүнийг сонсмогч түүний уур хилэнд үрэлцэж эзний гал тэдний дунд шатан хуарангийн зах хаяг шатан. Энэ нөгөө мөрөөдсөн аялал мөн байна. Гонгнсон, гонгнолдон, дургуутсан тэгээ бүр тэнгэрээс гал буугаа шатаасан гэдэг чинь шатны гэдэг чинь нөгөө нэг 2 жил мөрөөдсөн Ямкагийн аялал мөн байна. Дүнгэж аялал эхлээд ийм үйл явдал болж байна. Үүний өмнө бурхан эднэрийг тав тухтай аялуулахын тулд Израильчуудыг чөлөөр дагуулахын тулд гэрээний амтрыг төрүүлж илгээж байгаа тухай өгүүлсэн. Гэрээний амтрыг төрүүлж илгээхдээ юу гэж хэлсэн бэ гэвэл та нараас 3 хоногийн өмнө гэрээний амтар уртчлан явна. Ингээд 10 дугаар бүлгийн 33 дээр байгаа. Ингээд тэд 3 хоногийн аянаар эзний уулнаас хөдлөн явсан бөгөөд амрах газрыг тэдэнд олохоор эзний гэрээний амтар тэдний урд тал хэдэн өдрийн турш гинөө 3 өдрийн турш явсан. Ингээд 3 өдрийн газар аялахад л юу болсон гэвэл бурхны уур хилэн хөдлөсөн. Нэг чухал зүйлийг бид нар анзаарах хэрэгтэй. Толгон номны 1-с 10 дугаар бүлэг хүртэл юу гэж үргэлж хамгийн олон давтсан бэ гэвэл эзэн Мөсийг дуудав. Эзэн Мөсөд ингэж айлдав. Эзэн Мөсөд айлдахдаа миний ард түмэнд ингэж тушаа гэж хэлв. Эзэн Мөсөд айлдахдаа миний ард түмэнд энэнийг зааж өг гэж айлдав. Эзэн Мөсөд өөрөө дуудаад айлдахдаа ард түмэнд Израильчуудад ингэж хэл гэж айлдав. Үргэлж хин айлдаж байна. Бурхан ярьж байгаа үргэлж хин хэлж байна. Бурхан ярьж байна. Харин 11-р бүлгээс уур амьсгал ормонгоор байгсан. 11-р бүлгийн 1-дэр бурхан яасан гинэ? Түүний сонор доор сонсогдсон гэдэг чинь бурхан яаж ирсэн бэ? Сонсож ирсэн. Харин хэн ярьсан бэ? Ард түмэн гонгнолдон дургуутсан гэдэг нь хэн ярьсан бэ? Ард түмэн гэж. Байр өөрчлөгдсөн гэсэн. Нэгээс 10 дугаар бүлэг хүртэл үргэлж бурхан яриад ард түмэн сонсож байсан бол 11-р бүлгийн 1-ээс аялалд эхэлсэн өдрөөс бурхан сонсож гэж. Харин ард түмэн ярьж гэж. Харин тэд нар таатай зүйл яриаг. Яг тэнгэр газрын байр өөрчлөгдөж байгаа мэд одооноос эхлээд бурхан сонсож байна. Энийг бид нар өөрсдөндөө бодож үзэх хэрэгтэй. Бидний итгэлийн төвшин анх эхлэхэд бурхан үгээ хэлдэг. Биднээс анхны хайрыг зааж өгдөг. Бидний үүсэл гарлыг, бидний итгэл ямар байх ёстой, чуулган ямар байх ёстой, суурь, хундаан, тоосгоо хаанаас хилээр авах ёстой, хідэн тон цэмэлд орох ёстой. Бүх санхүү мөнгөөр хангаж энэ хүртэл бурхан хамт байгаад одоо сонсож эхэл. Тэр сонсох үед бид нараас мангүнсэн зөв биш, таатай биш, хормоо зүйлс сонсогдов. Бид нар шоргоос галаа соригдох. Яг тэгвэл 10 хүртэл сонссон бурхан одооноос сэргэн мандалчуудыг айлдсан бурхан одооноос сэргэн мандалчуудын итгэлийн аяныг сонсож эхэлж байгаа тэр цаг юм шиг байна. Тэр цагтаа сонсоод эхэлж Ямкагийн зүрх сэтгэл, Ямкагийн оюун санаа түүнд таалагдахгүй гонгилсан хорон муугаар муу муухай бодлоор атааж өгөөр дүүрэн болж харагдах үед энийг бид нэ Израильчуудын аяллалын чухал аяллаас сонсов. Үнэндээ бид нэр зогссон уу? Бид нэр зогссон. Бид нэр яг 7 жил 6 сар 28 өдөр зогссон. Яагаад зогссон гэвэл энд эзний өргөөг барихын тулд сэргэн мандал зогссон. 4 жил нь коронавирус болж зогссон. Харин 7 жил 6 сар 28 өдрийн дараа чуулган маань анхны эзний өдрийн хүндэтгэлээ заалдаа хийж хэлсэн. Улсын комисс, комиссар шашны үйл ажиллагаа явуулахыг зөвшөөрсөн тэр өдөр гэсэн. Тэр өдрөөс хойш одоо яг жил гаруйгийн хугацаанд бид нар тасралтгүй хүндэтгэл мөрөглөө өргөсөн гэсэн. Энэ жил комисс оруулахаар бид нар өргөл гомдлоо гэсэн. Ингээд комисс орвол барилга маань үүндээ хуулийн давуу дууссан тооцоо. Одоо та боддог. Одоо бурхан яах вэ? Одоо бидний шинэ аялал эхлэнэ. Одоо бурхан яах вэ?
өнгөрсөн хугацаанд хэзээ нэг жил 4-5 баг авч исэн үе байгаа. 100 үнэтэй баг авч исэн үе байгаа. Харин энэ 100 ямар завгүй үйлчлүүдийг Бурхан биднээс зөвшөөрсөн бэ? Яа, аялал ихэлсэн биш гэж боддог юм. Тэгвэл тэр одоо ярих биш, сонсож ихэлсэн биш гэж. Тэр одоо бидний гуйсан бүгдийг өгөх биш, бидний хэрхэн золиос гаргахыг харж ихэлсэн биш. Одоо бид нар дахин нэг сэтгэлж бодох ёстой гэсэн. Бид нар нэг үе бодвол амар тайван боллоо. Амар хүрээ, гэсрүүн, эстран, хүүхдийн өрөө, хүүхдийн зал, тухтай нойр, усанд олох газар, тухтай хүндэтгэлийн өрөө, техник хэрэгслэр бүхэн хангасан уу? Хангасан. Одоо энэ аялал эхлэхэд та бидний зүг түүний сонор яаж болох вэ? Энийг бид нар израилчуудын аялалтай холбож дахин бодож үзье. Нөгөө төгөр тэднийг хараад ийцэн уур дүрлэлсэн эзний гал тэдний дунд шатан хуарангийн захаа яг шатаа гэдэг тэр бид нар еврей үгдээр нь хуургаж харах хэрэгтэй. Хуучныг еврей хэлээр бичсэн. Анхны дүрслэл гэсэн үг. Одооноос эхлээд бид нар 20-30-аад өдрийн цуврал номлолоо 25 дугаар бүлэг дуустал тооллого намын дуустал явах бол тэр хугацаанд 40 жилийн Израилийн цөлийн амьдрал яригдана. Харин 40 жилийн Израилийн цөлийн аяллалын үндсэн бэкграунд имиж нь хамгийн анхны энэ дургуутсал гонгноноор эхэлж байгаа. Дуустлаа ямар дуус бол Йошуаном эхэлтэл гэсэн. Тэгэхээр бид нар нэг сайхан түүх үзэхэрэггүй болоод гэхдээ бид нар өөрсдөө нэг сайхан биш учраас надад зориулсан маш олон чухал мессежийг Бурхан зааж өгөх хэлж өгөх намайг найдвар төрж ин онцгой ч гэсэн надад хэрэгтэй бол сонсож сурах хэрэгтэй гэсэн юм байна. За, эзэн сонссон гэж байгаа. Тэдний юуг сонссон гинөө? Дургуутсал ба гонгноны гонгнолтхыг Бурхан сонссон. Ингээд Бурхан нэг зүйлийг бид нар анзаарч байгаа. Тэдний дургуутсал гонгнолтсон гэдэг үгийг еврей хэлээр нь еврей утгаар нь олох хэрэгтэй. Дургуйцэл гэж орчуулсан багт дургуйцэл. Энэ нь еврей хэлээр болохоор муухай үг, хорон муу үгсийг мөн хорон муу санаа хүний санаа сонсон гэдэг чинь хүн чадах уу? Би даашгийн юу бодож байгааг сонсож чадах уу? Харин хин чадах уу? Бурхан ч. Өөрөөр хэлбэл сонссон гэдэг нь Бурханы хувьд зүрх сэтгэлийн, оюун бодлын дотор нь юу байгааг сонсч хэлсэн гэсэн үг. Нөгөө төгөр дургуутсал гэдэг энэ үгийг хорон муу үг гэж орчуулдаг бол яг тэр орчуулсан солонгос бичгээр бас яг тэрүүгээр орчуулгдсан байна. Хорон муу. Өөрөөр хэлбэл хорон муу бодол санаа гэсэн үг. Оюун санаа. Ийм бодол санаа тээчлэхээр энэ нь тэр хүний амьдрал дээр, нүүрэн дээр, харилцаан дээр ил гараад. Өөрөөр хэлбэл энэ хорон муу гэдэг нь хүний нүдэнд ил тод биш. Харин Бурхан харагддаг бидний зүрх сэтгэлдх тэдгээр үгсийг Бурхан сонссон. Өөрөөр хэлбэл би ямар нэгэн байдлаар давка гэж юм самжиж бодоол яваад харахаараа лаг шүү хайртай шүү ингээл яваад гэж тэгтээ миний харилцаа баг бараа холно. Давка гэчиг инех үед миний дургуур нь давка гэчтэй ойртох тэмэрхэлээр нэг жийх юм ивэлийн дуудуулахаар тойрч гүүн мэдлэгтлэр хальт мэдлэн энэ бодлыг хэлээ энэ дургуурсэл. Ингээд миний царин дээр зүв биш зүйлс гарч байна. Ингээд харилцаа хүмүүс харилцаанд өвчлөн өөрөөр хэлбэл 2 сая хүний дотор ийм байдал бий болсон гэсэн. Хой ган чулууна би чам дургуу гэж шууд хэлчихгүй аа хайртай шүү гэсэн мөртлөө дотроо тээж яваа тэр бодол нь бит хоёрын харилцааг өвчлүүлж байна. Тэгээд дараа нь би ган чулуу, давка, соромцоо, ундарма, хулна багаар хүмүүс дургуй болж эхэлнэ. Ингээд бүхэн дургуй болоод эхлэхээр чуулган дургуй болж эхэлнэ. Чуулган дургуй болоод эхлэхээр эцсээ Бурханыг харааж эхэлнэ. Бурхан байдгийг. Миний дотор гологдлын хан бий бол би өөрийгөө орхигдсон гэж тооцсон. Би өөрийгөө намайг үл тоож ин гэж бодож эхэлнэ. Намайг эдгээр тоохгүй байна. Намайг анхаарахгүй байна гэж бодож эхэлнэ. Энэ гашуун үндсэн буруу учраас үүнийг Бурхан урдчлан сонссон. Израилчуудын дунд дургуутсал бий болсон гэдэг нь 2 сая хүний дунд ийм үл мэдэх, ил тод биш, дал гондол бий болсон. Ийм дургуутсал, ийм санаа өвөрлж явдаг хүнтэй та
20 минут л яриад үз. 20 минут. Гонгны нөөдөс чи. Гэхдээ тэр намайг тэгдэг байхгүй. Тэд нар ер нь намайг тэгж боддог байхгүй. Тэд нар дээр намайг тэгсэн байхгүй. Тэд нар ер нь ингэдэг байхгүй. Ер нь манай цуглааныхан ийм зөв биш байхгүй. Энэ бол гарч. Энэ юу вэ? Гонгны нөөд. Энэ юунаас үүсэлтэй вэ? Хорон уу санаа. Ил тод биш гомдол голгодлын хамнаас болоод харилцаа муудахыг бурхан мэдсэн учраас. Тэгээд тэр дотроо тээж яваа зөв биш бодлоодын хүн биш бурхан одоо сонссон учраас тэрээр шийдэж. Яагаад гэвэл тэд нар дахиад удаан айлах хэрэгтэй байдал. Эхнээсээ өвчлөөд эхлэнгүүт аялал эхлэнгүүт ийм дотоод зөрчил, өвчин, дургууц, гонгнолтон бий болоод ирэхэн бурхан сануулга өгөөд шатааж байгаа. Харин хаан шатаасан гинүү? Хаарынгийн хаан төвд гинүү? Заха. Хэрвээ бурхан үнэхээр устдахыг хүссэн бол төвд нь гал тавих ус. Бүгдийн шатаа. Харин захаар гэдэг нь бурхан сануулж байгаа. Та нар нээлттэй. Дургу байгаа бол тэрийг хэл. Хоорондоо ярилц. Ойлголц. Би нэг хүлэн зөвшөөр. Зүр сэтгэл чинь ямар нэгэн гомдол зүв биш. Бодол тейсэн үйл уучлал байгаа бол тэрийг нээ. Ах дүүнэртэйгээ ярилц. Үнэнээ илэн талангуу хэл. Хамаагүй буруу алдаатай үг хэлээд ч хамаагүй дараа нь уучлалтгүйх юм чинь эхлээд нээлцэж хайрлаж. Тэгэхгүй бол энэ гонгном, энэ гомдол, энэ үл учир нь үл ойлгогдох учир битүүлэг харилцаа чинь миний ард түмний шатаа. Тиймээс би уучлаад шатаа гэхдээ та нарт сануулга олгох үүднээс би хаарынгийн гадуур ойлгож байна. Хаарынгийн захаа шатааж аяллалын анхны өдөр буюу анхны алхам буюу 3 хоногийн дотор тэд нар ихний үр жимсээ амссан гал. Юунаас болж байна? Дургуутсал, хорон муу бодол, ил тод биш байдал, гомдол, хослон сэтгэл ийм байдал тэд нар бүрхэж байна. Олон теологчд, судлаачд, бидний судлаач, Рабинер бас маш их судалдаг шүү дээ Тороны номыг хожим гэдэг. Тэд нарын нэг юу гэж ярьдаг вэ гэвэл Шинея буюу Бурхан зүрхийг сонсдог гэж сануулсан. Яг үгээрээ Бурхан Израильчуудын итгэлийг, аялалд явж байгаа зүрх сэтгэлийг, үл ойлголцлыг харж сонссон учраас Бурхан тэднээс хамгийн анхны сануулга өгөхдөө хатуугаар тодорхойгоо өгсөн. Надад итгэх итгэлийг та нар тэх ёстой гэдгээр өгсөн гэж бид нэр онцолж 11-р бүлгийн 1-р эшлэлд тайлбар. За, ингээд бид нар энэ дүр төрхийг хэд хоногийн дараа гинэ? Аялал эхлснээс 3 хоногийн дараа Тэнгэрээс гал буусан байна. Тэгвэл энэ дүр төрхийг Мөсө яагаад хамгийн ихэн аялал эхлэнгүүт жоохон гоё үйл явдлууд бичиж хагаад энэ талаар бичиж болохгүй л шууд аялал эхлэнгүүт гал буулгасан, гонгилсан, дургуутсан, гоншгилсан, хормоо байсан тухай бичиж ирсэн бэ? Гин үүнд нэг авцалтаа. Израильчууд Египтийн боолын амьдралаас чөлөөлөгдсөн. Тэд нар юу гатлаа хамгийн сүүлд? Улаан тэнгисийг гатлсан. Дорны халуун салхиар улаан тэнгисийг шүнжин гоо хуйлуулсны эцэс улаан тэнгис хуваагдсан. Тэр нь улаан тэнгисийн ёроолгүй хүн алхаж боломгүй намаг балчгийг дорны халуун салхи шүнжин гоо үлээсний эцэс цемент асфальт шиг ботлон хатааж өгсөн. Тэгээд бид нар хуу хуурай газраар улаан тэнгисийг гаталсныг гитлэл номон дээр Библийн бид нар хэлсэн. Хоёр талаараа усан ханан дундуур алхаж яваа Израильчууд улаан тэнгисийн нөгөө хэрэг дээр гарлаад бол Египтийн болчлоос бүрэн чөлөөлөгдөх Израильчууд тэр дунд явахдаа аман цонх болов. Тэр их усан дунд явахдаа яана цаад хэрэг дээр гарахад ус байдаг байгаа нэг 40 санаа дүүрэхгүй санаа басраа гэд яриад явах болов. Тэд нар юу бодсон гэвэл сүв бал болсон ерөөлийн газрыг бодсон. Тэд нар баяртайгаар улаан тэнгисийг гатлаад нөгөө хэрэг дээр нь гараад хоёр саяулаа эзнийг магтан алдаршуулсан. Тэр бол Элоя, тэр бол Элой, Элохим, Эзрой, тэр бол бүх бүгдийн бурхан. Бүх нэрээр нь түүнийг будан алдаршуулсан. Мириам бүжгэлсэн, Мосе бүжгэлсэн, удирдахч нар бурхны хүмүүс баярлсан. Тэгэл яасан? Сүү бол урсаад ороод ирсэн. 3 хоног айсны дараа хаан очив. Маарад очив. Хэд хоног гэнэ? 3 хоног.
Улаан тэнгисийг гатлаад 3 хоног. Маарад очисон чинь Бурхан тэднийг юугаар сольдгоо? Шормог давсаа усаа сольд. Энэ бол тэдний анхны гонгоном байсан байхгүй. Яагаад гонгонсон гэвэл би улаан тэнгисийг гаталсан бол цаад ирэх дээр нь сүү бад урсан ийм ийм өрөөд ийм ийм гоё юм байх ёстой гэж бодоод гатал цөлөөс. 3 хоног усгүйс. Аргаа удаад маарад усгараад баярлт тэр усны шормог усвэр. Аман цангасан ямагч хүн шуруу гэсэн. Та далайн ямар нэгэн арал дээр цөллөгдөх юм бол таны үхлийн хамгийн эхний үхлийн онцч юу вэ гэж давстаа сууж хатаж усны онцлог. Хүн тисэхгүй ууд. Тийм хүнд байдал бий болно гэсэн. Тэгвэл яагаад гэдэг асуулт гарч ирнэ. Яагаад эхний тоглоом номын аялал дээр Мөсө дахиад 3 хоног гэрээний алдар яваад 3 хоног аялаад тэнгэрээс гал болов. Энэ үсслийг бичгч маань яагаад тодорхойгоо бид нарт бичиж үлдээх гэсэн. Юу ойлгуулах гэсэн? Код бол 3 хоног 3. Бидний итгэлийг Бурхан хэрхэн сольдгийг Мөсөө бид нарт тодорхой харуулах гэсэн. Яаж гэвэл улаан тэнгисээр гарч байгаа хүн цаад ирэх дээр нь гараад ийм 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 байх ёстой байтал цаад ирэх дээр нь гараад би маш их хэвэл өрөөлөд хүртэх ёстой байтал арайчтай Бурхан цөлөөр явуулаад арайчтай Бурхан шоргоог ус өгөөд ахтай яах юм бэ? Миний ам цангаж байгааг миний хэрэгцээг мэдсээр өгөөд шоргоог ус гэж үлээ. Ингиж гомдсон. 2 жил хүлээсэн аялал урагшилсан. Одоо сүү балаар урсан Канаан газар очиж жаргах юм байна гэтэл тэд нэр 3 хоног цөлөөр аялсан. Ингээд тэднийг уурн хүс дургуутсаж гомдлсан. Үүгээрээ Бурхан тэд нарт юу ойлгуулахыг хүссэн бэ гэвэл би чиний хүсдэгийг чиний хүсснийг хийж өгдөг шилдэн биш. Харин чи миний хүслийг биелүүлэн дагах ёстой миний хүн ард түмэн гэдгийг Бурхан ойлгуулсан. Бид нар Бурханыг шидтэн шиг бэрд шиг бол асар их хэмжээний хэл хахуул авч улсын мөнгө идэж улсын өмчийг шамшигдуулж олон татвар төлөгчнэрийг хинч биш болгож луур булхаа залилсан хийсэн атла зам дээр очиход намайг аргалаа. Тэр яа хүслийг биелүүлэгч бэрдгэлт хиймэл шүтэний байдаг учраас эхнэрээ араар нь тавьдсан, нөхрөө араар нь тавьдсан, сайн найзтай нь унтцсан, завхаарчсан, гидсэнд нь өөр хүний хүүхдийг тээж байгаа тэр эмэгтэй зам дээр очиод намайг аргалаад гэж хэлдэг. Бүүд шамонизм дээр очиод намайг аргалаад гэж хэлдэг. Энэ юу гэвэл тэд бол бурхан биш тийм биш үтэн шидтнүүд гэсэн. Өчүүхэн сул дорой шидтнүүд зүв бурууг шүүлгүүгээр хахуул мөнгөөр аргалж байна. Харин бурхан тийм бурхан биш. Тэр зөв шударгаын бурхан бөгөөд ариун бурхан гэдгийг мэдүүлэхийг хүссэн. Тийм учраас тэр тэднэрт та нарын улаан тэнгисийг гараад ингэндээ гэж төсөөлсөн төсөөллөөр би байдаг бурхан биш. Та нар энэ аялалд эхлэнгүүт би ингэж сайхан жаргандаа гэж бодсон төсөөллөөр чинь хийж өгөх ёстой залцч биш. Би бол бурхан Йохова Ирэ бурхан. Чи намайг дагсан. Чи өөрийнхөө их ашиг хэрэгцээний төлөө ус ундны төлөө аяллаа гой байлгахын төлөө өөрийнхөө сүмд явуул эзэнд итгүүл Есүсийг дагуул энэ сүмд явуул ингэж өрөөх юм бэ солонгосын лиз гарах юм бэ танай сүмд явуул юу өгөх юм яах юм хэдэн төгрөг өгдгийг яаж амьдрал харж үзсэн энэ бодлуудаас чинь би биелүүлж өгдөг бурхан биш чи энэ хүсэл хэрэгцээнийхээ төлөө миний нэрийг ашиглаж амьдрах ёсгүй харин чи миний хүслийн төлөө өөрийгөө ашиглуулан амьдрах ёстой миний хүн энэний бурхан ойлгох өөрийн ард түмэн. Харин Израильчүүдийн хувьд бол Бурхан хангагч гэсэн юм чинь миний хүссэн бүхнийг өгөх ёстой. Аладдины шидэд дэмлүүнээс гарддаг бэлтгэл, бусад химийн шүтэн шүтгчнээс шиг би юу гон тэрийг Бурхан байдаг гэдэг юм бол өгөх ёстой. Хэрвээ өгөхгүй бол Бурхан байхгүй. Энэ бол итгэл биш. Чам байхгүй зүйлийн бодит баталгаа бол би надад итгэх итгэл. Энэ итгэлийн теологийг Израильчууд өөрийн ард түмэндээ зөв ойлгуулахын тулд Бурхан хичээсэн. Итгэгч хүн байлаа гэдэг өвчин тусдаггүй. Пастор байлаа гэдэг хот тавтар тусдаггүй гэж юм. Бид нар ялгаагүй зовлон идэлдэг. Гэхдээ Бурхан юу хэлхийг хүссэн бэ? Байвал талрах, байхгүй бол чи надад бүр илүү талрах Хабакуг гэж.
жаргалтай байвал талрах, зовлон дунд бол надад бүр илүү хартаж талрах. Явш. Энэ бол Бурхны бидэнд зааж өгөх хүссэн итгэл бөгөөд одоо Израильчүүдийн галаа шатааж сануулга өгсөн шалтгаан юм. Та нар энэ аяллалын турш ямар ч юм төсөөлсөн бай, тэр төсөөллийг чинь дагуу төсөөлсөн Бурхан чинь би биш. Энэ аялал бол миний аялал бөгөөд та нар надад зориулж аялах ёстой. Адам чинь ямар гоё явж байна тийм. Хоёрдугаар зүйл дээрээс Мөсе эцэн танд нь залбирч байна. Хуарангийн зах хаяг шатаа ард түмэн Мөсе рүү хашгирахад Мөсе эцэн танд нь залбирсан бөгөөд гал унтрав. Эзэн тэдний эзний гал тэдний дунд шатсан учир уг газрыг Тибера хэмээн нэрлэжээ. Тибера гэдэг нь галт шатсан гэсэн утгатай. Энэ нь еврей үг, гэхдээ арам гаралтай еврей үг. Ийм нэр өгсөж газар. Нэг газрыг нэрлсэн. Дараа нь тэд нар эзэн тэдний дээр гал унгаахад яасан гэдэг хин дээр ирсэн гинү? Мөсе дээр ирээд гуйж өгөхийг, галыг зогсоохыг гуйсан. Яагаад дургуутсаж, шүүж, шүүмжилж, ууралж, гонгонохоос өмнө үдирдэгчдэр ирээгүй гэж. Энэ бол олон итгэгч нарын алдаа. Бид нар яах уу, их үү гэдгийг үдирдэгч нартайгаа зөвлөхгүйгээр бүгд өөрөөхөө замаар аялдаг. Өөрөөхөө замаар зугаацгаадаг, зугаалцгаадаг, дуртайгаа хийдэг, бүх юм хийгээд ормонгороо эргээд хинч биш болсны дараа одоо яах вэ пастраа гэж асуув. Энэ бол Израильчүүдийн гонгондөг хүмүүсийн амжилт чадвар. Харин мэрэгэн нэг нь эхлээд Бурхны хүмүүстэй зөвлөлдөг гэж бидлээ. Харин мунхаг нэг нь өөрийнхөөрөө туучил туучил туучилчаад гал амсаад шургуг усаар ундаалаад тэнгэрээс буусан гал шатаад шархлаад ирснийхээ дараа өдөртөгчлөө. Мөсег залбирахад Бурхан сонссон. Бурхан сонсож өгсөн. Яа, энэ хамгийн анхных нь гэж байна. Хамгийн ихнийх нь гэж учраас Бурхан галыг зогсоож өгсөн. Үүний дараа дөрөвдүгээр зүйлээс дахин нэг үйл явдал болно. Тэдний дунд холилдсон хүмүүс шунхаа хүсэл давтаж мөн Израилийн хөвгүүдч дахин уйлж хин бидэнд идэх мах өгөх вэ? Бид Египт нутагт үнгүйгээр идэж дассан загас, өргөс гэл, тарвас, ногоон сонгон, ногоо сонгон, сонгон, саримсыг сангалцж байна. За харин одоо ой гутч гүйцлээ гэж бодож маннаг хараад энд маннанаас өөр харах юм юу ч. Дөрөвдөр зүйлээс бид нэг зүйлийг харах. Тэдний дундах холилдсон хүмүүс гэж хэнийг хэлээд байгаа гэвэл цус холилдсон эрхийж хөрлийж хүмүүс биш. Египтээс чөлөөлөгдөхөд тэднийг даган гарсан өөр үндэстнүүдийг гэж. Энэ үед бол шүтээний үе, ирэм үе. Улс төрийн биш, улс төрчин биш, боловсролын биш. Шүтээний ирэм үе. Хитчүүд, перисчүүд, амнончүүд, филисчүүд, бүгд египтчүүд, израилчүүд бүгд өөр өөрийн гэсэн бурхантай. Заавал өөрийн гэсэн бурхантай байж ээж тэр бурхантай үндэснийг улс гэж үздэг. Египтчүүд бол нарны бурхан, Ра бурхан, Шеба бурхан, хитчүүд бол шаманизм, бөө мөргөл, тахил, хүүхдийн цус, үхрийн тахил, янз бүрийн тахил хэмээн шүтэнтэй үе байсан. 17-р зууны хүртэл, төгсгөл хүртэл энэ дэлхий бүгд шүтэнтэй байж ээж оршин тогтнодог улс үндэстэн байсан. Тийм биз? Одоо та бодоод үз. Энэ дунд байсан холилдсон хүмүүс нь юу харсан гэвэл Египт хүчрэх гүрэн. Яагаад гэвэл Египтийн бурхан мундаг. Египт хүчрэх гүрэн яагаад гэвэл Египтийн хаан фараон ч нөөрэ бурхан юм байлээ. Бурханы хүү юм байлээ. Тийм болохоор тэрийг дагуул өрөөгдөж магадгүй гээд Амнончууд, Филисчүүд, Хиитчүүд, Перисчүүд бүгд Египтэд олон үндэстэн Америк шиг оршин тогтнодог том гүрэн байсан. Гэтэл Мөсе гэж нэг 80 гаруй сахалтай өвгөн гараад ирсэн. Энэ үгэн гарч ирээд нөгөө тэдний шүтэн бишрдэг бурхны өргөөтэй нь улс үндэстэнтэй нь ормонгоор нэргүүлсэн. Ганцаар нэг тагтай. Нөгөө тэр могоо болдог. Тэгээ могоо болохоор нь өөрөө айгаж зүгтаа. Тийм үү? Нийл мөрний шүтэн голын цус. Тэнгэрээс гал болсон. Тэд нар харсан. Энэ чинь Израилийн бурхан гинэ.
Израилийн бурхан гэж ийм бурхан байдаг гинэ. Эд Элохим буюу энэ Шамай, үгүй бол Эл Рой, үгүй бол би байдаг гинэ. Ийм бурхан ч амар бурхан юм биш үү? Та нар хардаа Египтийн бурхан фараон чааж чадахгүй нэ гэж хэлсэн. Хамгийн сүүлд нь Египтийн бурханы хүү бурхан фараоны хүү бурханыг амин тасалж. Фараон ойлаад бууж өгч. Яа. Энийг харсан үндэстнүүд яах вэ? Филистичүүд, амнончууд хараад фараон бурханаас илүү Израилийн бурхан хүчтэй юм байна. Тэгвэл бид нар Израилийг дагавар бүр илүү өрөөхт юм байна. Бүр илүү хангахт юм байна. Египт байснаасаа илүү илбэг билбэг сайхан амьдрах юм байна гэд Перизчүүд, амнончууд, хийт гаралтай, магадгүй Египт хүмүүс, олон хүмүүс Израилийг дагсан байх. Тэд нар улаан тэнгисийг туулаад гэсэн. Энэ хүмүүсийг холилдсон хүмүүс. Израильчдын дунд ерөөхдөг байсан. Харин энэ хүмүүсээс гомдол гарсан гинэ. Энэ хүмүүсийн итгэл юу байсан гэвэл хэрэгцээ гарсан итгэл. Хэрэгцээ. Египтэд фараон бурхны доор байхдаа бид нар ийм сайхан элбэг хангалуун байсан юм чинь. Фараоныг нам дарсан энэ Эд Элохим буюу би байдаг бурхныг дагуул. Жинхэнэ бид нар илүү хангалуун элбэг дэлбэг байх юм байна. Гэт дагсан чинь цөлдөв. Жинхэнэ бурхан санснаа хийгээгүй. Жинхэнэ бурхан хэлэх ахуй авсны аргалж өгөөгүй. Гимшиг шаардсан. Жинхэнэ бурхан завхаа ирчүүдийг аргалж өгөөгүй. Гимшиг шаардсан. Жинхэнэ бурхан улс төрч, луурчин, бузар муу гим нүгэл хийсэн хүмүүсийг таван цаас авч аргалж өгдөг бурхан биш, харин шударгаа шүүдэг бурхан гэдгийг бид нар бодож эхэлсэн. Айж эхэлсэн. Буруу байна гэдгийг мэдэж эхэлсэн. Өөрийгөө өөрчлөхгүй бол энэ бурхан галаар төөнөгдөх юм байна гэдгээ ойлгосон. Харин энэ удаа холилдсон хүмүүс өөрийг хийсэн. Юу хийсэн бэ гэвэл хий мэднэ мах гэх юм. Та эрүүл ухаанаар бодоод тэдэнд мах байгаагүй. Тэд нар Египтээс гарахдаа бүх хэд хөрөнгөө бүр нэмж аваа гарсан шүү дээ. Ах, мөнгө, хувцас, хунар, зүйл, гоё, чимэг, илжиг, хонь, ямаа, үхэр, тэмээ бүгдийн хамж аваа гарсан. Тэд нар улаан тэнгисийг нэгч бүр нэг хурганы хоромтлогоо, нэг ишмийн хоромтлогоо хуурай газраар гарлаа гэж Библиэд хэлсэн. Тэд нар дээвүр өнгөрөх баяраар айл болгон хурал нэдлсэн. Сүү. Тэд нар дараа нь алгасад баярыг хийхдээч айл болгон хонь гаргасан. Тэдэнд мах байгаагүй гэж юу? 2 жил Синай уулын бэл тэдний мал өсөж үрчихгүй гэж юу? Тэдэнд байсан. Үнэн дээр шалтгаг нь мах гэж ярьж байгаа боловч тэд нар өөрийг хүссэн. Энийг бурхан мэдчихсэн. Ойлгож байна. Ойлгож байна. Үнэхээр махсаад махгүй дээр мах хаан байна гэгүү тэднэрт мах байсан. Харин тэдний бодол нь юу байсан гэв? Би сүмд явж байгаа юм чинь надад байгаагаа өгчүүл надад байх байж. Би өөрийнхөө хонь маллаас гаргаж мах хэлмээргүй шүү. Намайг дагуулад энд ирсэн бол мөөс чи өгч. Чуулганаас гаргаад өгч. Өөрөөр хэлвэл өөрийнхөөгөө бус өрөөлөхийг ашиглахыг хүссэн гэсэн. Өөрөө золиос гаргахаас татгалцсан гэсэн. Энэ сумын гадаа ийм хашаа барих юм а гэхэд пастор та фондрис мөсөж. Пастор та газраа дагаад хашаага барьж. Нада байгаал та гэхдээ би өгчүүл надад байхгүй болж. Сүм чуулганы үйлчлэл ийм юм барьж босгох хэрэгтэй юм гэхэд сүмээс мөнгө гаргачих. Сүм мөнгөө пастор та харгалчих. Пастор та гэж. Яа. Надад байгаал та би өгөл надад байхгүй болж. Олонхын хэрэг ашиглаад дулдуулдаж үнгүй амьдрахыг хүсдэг итгэлүүдийг бурхан хассан. Тэд нар махсан бол өөрийнхөө хонь ямаанаас сангалтай гаргаад идэх мах байсан ч тэд нар Мөсөө өгөх ёстой гэж үздсэн. Яагаад гэвэл удирдахч байсан. Тэд нар Мөсөөгөөс авах ёстой гэж үздсэн. Яагаад гэвэл Мөсөө биднэрт махыг өгөх ёстой гэсэн. Яагаад гэвэл Мөсөө биднийг дагуулж энд авчирсан юм чинь одоо хариуцлага үүрэгч. Тэд нар эзний өмнө итгэлийн өмнө хариуцлага үүрэгч золиос гаргасан итгэлийг хүсэв. Тэд нар авахыг, авахыг бас дахиад нэмээд үнгүй авахыг хүссэн. Тэд нар угаасаа тэгж бодож бурхныг дагсан. Харин бурхан тэднийг өөр газар цөл тавьчихсан. Өсгөж, цангаж, махсуулсан. Тэгээд өөрсдийн
өөрсдийнхөө хөрөнгө, өөрсдийнхөө мал и дагуурс хэрхэн хандахыг харсан. Харин бид нар үхэх үсэн. Бид нарт хэн мах өгөх юм бэ гэж асуусан. Чамд мах байхгүй юу гэвэл байгаа. Гэхдээ хэн нэг өгөх ёстой шүү дээ. Энэ сүмд чи явал яаг юм? Яаж харж үзсгийг, юу өгдгийг гэдэг олон хүн манаас үнгэлдэг. Тэр тусмаа манай энэ 6 дугаар багийнхын бэлгэлжлэх сэтгэлээ тэгээ багийн. Архичтанд хүртэл ганц юм авч өгөх юм уу гэж. Энэ бол Бурхны хүсэл биш. Чи хэрэгцээ тулгуурсан гэдгээр намайг давхарсан. Үнэн дээр тэд нар махнаас болж хүнд байж байд суух аргагүй амин тасрах гад байсан гэж юу? Өглөө бүр тэд нарт Бурхан манна өгөөгүй юу? Мөн өгөөтэйгүй. Тэд нарт ийм үг хэлж байгаа. Тав дээр бид нар Египт нутагт байхдаа идэж тассан загас, өргөс химэх, тарвс, ногоон сөнгөн, сөнгөн сарилсыг санагдаж байна. Үндэ мах хүсчихсэн байна. Юу мэрэж? Би солонгос нэг библийн сургуульд энэ хичээлийг орж ирсэн чинь нөгөө төгс сангийн оюутнууд хамгийн урд сууж байсан бүтэн залуу. Нилээ бодож сууж байсан гинт энэсэн. Багша наадам наад муусаа чи мах хүсэв үү? Хоолны панчаан хүсэж байсан панчаан биш. Панчаан байгаа юм зү? Амтлагч нар уу юм зү? Мөсө энэ нэг түүхийг туурвахдаа сонгон, ногоон сонгон, сарнисгээд бичих цаг зав гаргасан тэр поинт нь юу вэ гэвэл ийм хэмнээ төлөө төлнө гоншлос. Эдгээрийг авахыг хүссэн. Тэгээ Бухны хамгийн сонсох дургуугийг бид нар хийсэн. Юу гэв? Бид нар Египттэй байсан. Боол байсан бид ус. Энэ бол араар тайл. Бурхан юу? Яагаад? Бурхан тэднийг Израилийг өөрийн үрдийн сүлд бүсгүй болгон сонгосон. Тэгээд тэд тэдний хаанчлалыг бий болгож өгөхдөө юу гэж амласан гэвэл би чиний үрдийн болцооцсалуу байх болно гэдгийг амласан. Чи миний үрдийн хайрт бүсгүй мэн байх бөгөөд би нүдний цэцгийн мэт чамайг хайрлана. Чамайг оролдох юм бол миний нүдний цэцгүүр хуруугаар дүрж байгаа мэт болно. Тиймээс чиний эсрэг хэнийг ч би амьд үлдээхгүй гэж нандинэн энэ сүлд бүсгүй хаалсан болцоо залуугийн өдөс сүлд бүсгүй эксэж. Жохон амьдрал зовлон тулсан чинь би чамтай уяхээс өмнө нэг батагийн залуутай уяхдаг байсан санд тийм баян бататайгаа суудаг байж тийм гэж хэлвэл нөхрүүд яах вэ? Өчигдөр тулгай аюугаа ярилт байсан. Тэгээд тийм тэгээд суугаж хэлсэн. Тийм ч нөхөр чинь орой ингээд толгоогоо салаачаад гэж санаа алдаад байна. Үчи яасан? 10 жилийн анхны хар уянгаараа санаад бий яах вэ? Тэр дулгааны зовнос Бурханд яг ингэж хэлж байна. Боол байсан хар шүтэнтэй Египтээс Бурхан өөрийн сүнт хүсхө болгож нандинэн хайрлаж. Хэн нандинсэн гэвэл нүдний цэцгийн мэт нандинэн хайрлаа. Өөрийн сүнт хүсх. Өөрийгөө болцоо залуу гэж болцоо. Түүний 40 жилийн аз жаргалтай зөвхөн хамт байх аз жаргалтай аялал дуурдал. Жоохон, маш жоохон 3 хоногийн хэрэгцээнээс болоод эксэл болсон. Өмнө нь үйлдэг байсан залуугаар дуурсан. Энэ бол Бурхны хувь шарх. Энэ бол араар тавилт. Одоо ойлгож байна. Бурхан яагаад Израильчуудад гомдсныг ойлгож байна. Энэ бол Бурхны хувь маш том араар тавилт. Би танд хэлэе. Хэрэгцээ харж, эд хөрөнгө харж, өөрийнхөө хэрэгцээ эд баялаг харж, хурмаа нээж, нэг гэрт орсон хосуу зовлон тулахд яаг вэ? Хаяд байдаг. Баян батаруугаа явдаг. Анхныхаа уянгаруугаа чингээ рүүгээ явдаг. Хүүхдөж. Харин чиний сэтгэлээсээ үнэнээр хайрлаад хинч биш, өвчтэй, зовлонтой, маарантай, шоргоустай, галтай, халамжгүй, ямар ч үе хайрын чамтайгаар хамт байна гэж хайр сэтгэл үнэн ч хайрын дээр тулгуурлаж суусан хосууд зовлон ирэхэд яаг вэ? Хөтөлцөөд шүдээ зуугаад аз жаргал хийх төлөө. Тэгээд
Яг л тэд нар хэрэгцсэн. Тэд нар энтэй суулгад би сонгон нэг ногоон сонгон нэг сарвсэд нь зарсэд нь тарвсэд нь гэж суугаагүй. Би энд хайртай болохоор ямар ч үед нь хамт баймаар байна. Ингиж сонгон гаргаж суулчаас сонгонгүйч, ногоон сонгонгүйч, зарсгүйч, тарвсгүйч, махгүйч хамтдаа маннаага идэл өгөгдсөн үг маач идэл урагш. Тийм биз? Энэ бол Бурхны биднээс хүссэн ихтгэл. Та Бурхныг хэрэгцээ харж дагах биш. Түүнийг өөрийг нь дагах хэрэгтэй. Та түүний мутарт байгаа зүйлсийг харах биш. Түүний зүрхэнд хэл харах хэрэгтэй. Танд энэ бүгдийг өгөхийг харах биш. Өгөх чадах нэгэнд итгэх хэрэгтэй. Танд өргөс тэмх, загас, тарвс, ногоон сонгон, сонгон, сарнис өгсөн учраас итгэх биш. Танд энийг өгч чадах учраас итгэх хэрэгтэй. Тэр та бидний хэрэгцээ мэднэ. Яг та хайртай хүнийхээ хэрэгцээнд анхаарлаа тавьдаг шээ. Тэр таны хэрэгцээ мэднэ. Хүсвэл тэр таны гуугаагүй байхад нямкад маань загас идээсээ, нямка маань үргэс тэмэх идээсээ, тарус идээсээгээ тэр өгнө. Намаа гуугаагүй ч өгнө. Яагаад гэвэл тэр мэднэ. Харин нямка ямар ихтгэлийг дагасдаг юм. Хэрэгцээнд тулгуурласан бус сэтгэлийг, байхгүй зүйлийн бодит баталгаа болох сэтгэлийг, байхгүй сонгон, байхгүй тарамс, байхгүй мах, байхгүй загсны бодит баталгаа болох сэтгэлийг өрдөн түүнийг өөч чадах бохон шилтгэж ирсэн гэсэн. Энэ сэтгэлийг Бурхан хүсэв. Энэ сэтгэлийг Бурхан биднээс хүсдэг учраас ийм сэтгэл рүү дагуулахын тулд энэ тарамс сонгон битэнийг өхгүй хүлээ. Яагаад гэвэл энүүгээр дамжиж биш. Шууд надтай холбогдос. Хэрэглээгээр дамжиж биш. Шууд надтай холбогдос. Хэрвээ тийм мэтгэлээр Израильчууд итгэжсэн бол цанхыг, махгүй зовлон, панчаангүй зовлон ямар ч үеийг Израильчууд Бурхны гараас хөтлөөд давь, туули, Кананыг зорь гэж боддогс. Харин маш аялаж явганга ногоо тарьч чадахгүй байна. Аялж байгаа өнөөдөр даханд орсон аялж байгаа маргааш хаана вэ? Багдад алтан бол. Нүүдэр хаана вэ? Багдад лаар нуур дээр явж байгаа юм шүү. Та нар явхдаа замаа очихдаа тийм тэмдэглэл яваад үзээ. Тэр ингээ цацаа миний дүү нэг сонголт тарьчихад ирэв үзээ. Аялж явах боломж. Багдад гэрх та аялж явгаа тарвас тариад ирэв. Зунжингаа та хоёр аяллаа, эрэгч та хоёр тарус сарай. Харин юу вэ? Зогс. Газар авах хэрэгтэй. Газар хаалгах хэрэгтэй. Үрээ цэцэх хэрэгтэй. Зэрлэгээ зулгах хэрэгтэй. Тэгээд хоёр цаг дотор уучих нь танаас. Жилийн дараа уучих. Тэгвэл эдгээр юу хаашлах вэ? Эдгээр хаанхыг зорж байгаа. Канааныг зорж байгаа. Канаан руу бохоо өдөрч байгаа. Тэгвэл эдгээр эдрэг эднэгээд ногоо тарилтаа. Итсэн бүхний хүсэл биелэх өдөр. Хаш. Хэрэгцээ тулгуурласан итгэл. Хэрэгцээ харжгүй итгэл нь таны итсэн дуудлаг, итсэн мөрөөдөлтөө хүрэх тэр өдөр цаг гэж. Хаш. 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 Энэ өдөр бизнес сүмд очиж итгэлийн номдоо сонсгосон бол ажилтай биш, ажиллаа хийж байгаа бол. Энэ өдөр эзний шүмд очиж үйлчлэх ёстой юм шиг ажилтай юм чинь ажиллаа хийж дараа. Өөрөөр хэлбэл ногоон сонгоноо тавьчаад дараа бол. Энэ хүн сүнслэг байдлаар үргэлж. Тэр хүн. Тэр өөрөө дургуутсдаг. Хан муу бодол хэл, гондлын хан босдог, эсвэлүүцлийн хан босдог, өсрөгдөг. Ичтэй гондол гоншноонууд өрн сүмээр хандвард. Чуулган нэг эзэн орхоход энэ бол эзний хүсдэггүй гэдэг юм. Чи Кананыг хүсэж байгаа бол өнөөдөр энэ дээр байгаа сонгон сарнисаа мат. Чи Кананыг хүсэж байгаа бол өнөөдөр хүсэж байгаа махан биеийн хэрэгцээ мах загас орх. Хэрвээ чи надтай хамт хөдөлцөөд Канаан газар орохыг хүсэж байгаа бол эдгээр бол тавсаа. Би чиний хэрэгцээг мэдэх учраас чам үнэхээр тарвс хэрэгтэй би үү?
чамд үнэхээр мах хэрэгтэй үед би өгнө. Үүнийг Есүс хэлсэн өөрөө хэлдэг. Есүс өөрөө Бурхан энэ дэлхий дээр бууж ирсэн Бурхан өөрөө дахин дахин хэлдэг. Хүүхдээ тахгүйхэд могоо өгдөг хүн та нарын дунд байна уу гэж асуув. Баахгүй. Хормоог энэ үглээр дүүрэн та нар хүүхдээ яаж хайрлаа мэддэг бол та нараас илүү эцэгтэн та нарын хэрэгтэйг мэдхгүй гэж. Үнийг мэддэг. Энийг бидний заахыг хүсдэг. Ийм байгаасаа гэж хүсдэг Есүс эзэн мөн өөрөө хэлсэн байдаг. Дэлхий дээр буусан Бурхан өөрөө махан бий болж ирсэн Бурхан өөрөө хэлсэн байдаг. Та нар эхлээ хаанчлаг харж. Дараа нь би та нарт түүний чинь дагуулад загс өргөс хэмэх тар ус ногоо ногоон сонгон сарымсч юу гэв. Эхлээ хаанчлаг юу гэвэл эхлээ намайг таа гэж үлдсэж. Яагаад гэвэл би та нар бүгдийнхээ хэрэгцээг мэддэг шин. Би ч мэддэгсэн. Манай нямкагийн хэрэгч юм л. Болроо. Болроо одоо цүнхэн дотор нэг бичээ нэгчэн нан манаа жооч машин дотороч. Хүүхдэн том болчихсон байна гэж. Жохон бах хэрэгтэйгөөс. Байнгын пампус. Эрдэнтес нашана ээжтэйгээ уулзсаа гахвал пампус нан ус бичээ үнэтэй бичээ бэлдээ сүнслэг харагдав. Чамд ямар хэрэгтэй чи нан уу гэв. Хүүхдийнхээ хэрэгцээг нэг. Яагаад гэвэл замд хүүхэд өсөж санахыг мэдэн, замд хүүхэд бичээ хэлээ ээж гэж хэлхийг мэдэн, хүүхэд өөрөө юу ч мэдэхгүй ашгүй юмэрүү явах нь ашгүй дахны явъя гэж гүйж яхад ээж нь хатна. За энэ замдаа цанган усных нь замдаа бууж. За нэг 2-3 папперс солино. Бүгдийн бэлтгэл явдаг шиг. Бурхан нэг хэлсэн ба. Хормог энэ үгэлдэх хүмүүс танаас бүгдийг яаж ажиллах юм гэдэг бай. Би таа. Тэрнээс ч юм. Танаар эхлээ хаанчлаа. Амен. Исраилчуудын аян ингэж хэлж байгаа. Гэхдээ энэ намаг хэлж байна. Чи зүрхэндээ үл уучлаа. Ах дүүгээ үзэн ядас дугуйцан сэтгэл тээж байгаа бол би сонсож байгаа шүү. Би мэдээ шүү. Чи шийдэх ёстой шүү. Чи эрд тод биш байдалтай. Гин нүглийн нуунд алдалж хоёр удахтай шиг амьдарч байгаа бол би сонсож байгаа шүү. Би мэдээ шүү. Чи миний нүгэн илдээ бас. Чи намайг хэрэгцээ болгож итгэж байгаа бол би мэдээ шүү. Чи дагас. Чи надад бас дахиад надад цорын манас надад итгэж амьдрах. Миний хаанчлалыг хэлээд хайрлаа. Үлдсэн гэж хаана. Би бол Йохава. И хамгаж. Би бол Эл-Ро хамдаг. Би бол Эл-Элохим бүхнийг чадварч. Бүхнийг мэддэгч болох. Би бол